Сахартай хүмүүс бөөр муудаж байгаагаа хэрхэн мэдэх вэ? Би яаж мэдэх боломжтой вэ гэж маш их асууж байна. За тэгэхээр хэрвээ та сахартай болоод маш олон жил удаан явж байгаа. Өөр хэлбэл 10-аас 15 жил болчихсон. Тэгээд сахараа тогтмол 5-6 буюу маш бага түвшинд барьж чадахгүй байгаа тохиолдолд бөөр бол явандаа мууддаг. Тэгээ бөөрийн дутагдлалд орж байгаа бөөр өвчлж байгаа шалтгааны дийлэнх нь сахараас болсон байдаг. Тэр сахараас болоод бидний бөөр муудаж байгааг илтгэдэг онцгойд шинж тэмдэг гэж бол байхгүй. Бидний биед зовир илэрхгүй. Бид нар энийг яаж мэддэг вэ гэхээр бид нар тогтмол хянагдах ёстой. Өөрөөр хэлбэл дотоод хүрлийн эмчит тогтмол сахараа хянуулж явна гэсэн үг. За бид нар чихрийн шижинтэй болоод одоо сахарын эмийг уулаа. Энэ эмийг уугаад олон жил явж байхад бөөрийн үйл ажиллагаа тодорхой хэмжээгээр муудаад ирэх юм бол энэ эмээ л хэрэглээд идэг гэсэн үг бол биш шүү. Бид нар бөөрийн үйл ажиллагаа хэдэн хувьтай яаж муудаж байгаагаас шалтгаалаад таны сахарын эмийн тунгийн өөрчлөлтөг аль эсвэл өөр эмээр сольдог. Тэгэхээр биднэрт нэг номерт юу чухал вэ гэхээр тогтмол эмчтэй хянуулах байх нь байна. Дотоод шүүрлийн эмч өөрөөр хэлбэл таны сахарын эмч зөвхөн таны сахарыг үзээд идэг юм биш ээ. Тэр эмчийн авч байгаа шинжилгээнд таны сахараас гадна бөөрийн үйл ажиллагаа, шээсээр уураг алдж гин үү, зүрхний үйл ажиллагаа, холестерин, элэгний үйл ажиллагаа гэдээ маш олон үзүүлэлтийг үздэг учраас ерөөсөө л тогтмол эмчтэй хянуулах ёстой. Тэр эмчил таны чихрийн шижиг хэр байгаа, ямар явцтай байгаа, бусад эрэгтэнд хүндрэл өгч гинүү гэдгийг чинь чеклэж үзэж эмээ тохируулж явдаг эмч байгаа шүү.